Саяхан шинжлэн баталсан үндсэн хуулийн цүүлэн шин сонгуулийн хууль орж ирж байна. Аль хэсгээс асуултууд байна. Ер нь энэ сонгуулийг аль болох мөнгөний хүчин зүйлээс л холдох хэрэгтэй. Гол зэрэг. Буюу сонгогчдын саналд мөнгө нөлөөлөхгүй байх. Тэр болцоог л бий болгох. Аль болох мөнгөөр худалдан авах. Тэр болцоог л хаах. Ийм зорилго энэ хууль шингэх ёстой. Тэгэхээр би энэ дээр 2-3 учир тогтолтой зүйл анзаар гэж байна гэж хэлэх гээ. Нэгдүгээрт сонгуулийн сурчлагатай холбоотой. Энэ дахиад нөгөө мөнгөний хүчин зүйлийг нийлэн өдөөсөн ийм сурчлагын цаалтууд ороод ирсэн байна. Хэвлэл мэдээлэл дээр тавих цагийн асуудал, хязгаарлалтуудыг яаж хийх вэ? Жишээлбэл нэг хэвлэл мэдээллийн хэрэгсэл өдөрт 60 минут сонгуулийн сурчлага явуулнаа гэж. Энэ дотор нэг хүн, нэг нэр дэвшигч 15 минут буюу 25% нь эзэмшиж болноо гэсэн байна. Сонгуул явуулах 18 хоног баха, 18 хоногтой ингээ үржүүлээд үзвэл нийт энэ удаа нэр дэвших болцоотой улсуудын 50% нь жишээлбэл үндэсний телевизээр сурчлага явуулах болцоотой болно. 50% нь болцоогүй гэсэн юм цаг хугацааны өксөйл үүсэж байна. Энийг анхаарна. Хоёрдугаарт сурчлагын материал. Бас л өмнөх сонгуультай адилхан байна. Энэ хит их байдаг. Хит их тэр сонин. Хэвлийн тэр олон нүр сонин, олон нүр сэтгүүл, сурчлагын плакат. Энэ бол Монгол улсад өөрөө их маш хүрлэгэн зардал шүү дээ. Эний цаана олон зуун сая долларын зардал гардаг. Цаас импортоор авдаг. Богино хугацаанд зориулсан багийн хэвлийн материал хийгдээд хаягддаг. Энийг нэгдсэн маягаар цөөлөх нэгдсэн талбаад нэр дэвш тухайн тойрог дэвшиж байгаа улсуудын зургууд нэг дор хөлгөгдөх тэгээд хэвлэн материалыг нэлээд хэвнэх асуудлыг энд оруулах хэрэгтэй. Энэ дахиад нөгөө мөнгөний хүчин зүйл шүү дээ. Хэрвээ тойрог томсоод танаа хөлбраар явах юм бол нэг сонгогч очих зардал их өсөж байгаа. Нэг багаар бодоход нэг тойрог дээр 500 саяас доошгүй зардал гарч ирж байгаа. За тэгээд наад тойрогт ажиллах нөгөө шатар туслах ухуулагчрын зардал нэмэгдээд явбал энэ олон зуун сая төгрөгийн асуудал гарч ирж байгаа. Ингээд нөгөө мөнгөний хүчин зүйл буюу эргээд сонгогчд маань өөрөө бусаад сонгох сонголтгүй болох нэг юм хөдөлгөөл явах. Тэгэхээр энэ нэгэнт шинэ үндсэн хууль нийгмийн шинэ одоо өөрчлөлтийг бид хийх гэж хичээж байгаа үед бол мөнгнөө сангид мөнгөний хүчин зүйлийг хязгаарлах хэрэгтэй. За энд бас нэг заашгүй тодруулах нэг асуулт байна. Сэтгцийн эмгэггүй байна гэж. Энийг хэн ямар байгууллага тодорхойлох вэ? Хизээ тодорхойлох вэ? Мэргэжлийн улсуудын ярьж байгаа нь бол нийгэмдэх сэтгцийн одоо өөрчлөлттэй энэ өвчтөн улсуудын тоо ирс өссөн байгаа шүү дээ. Энийг хизээ тодорхойлох вэ? Хэн тодорхойлох вэ? Энэ их чухал шүү. Энийг нэг харуулж өгөөч. За, заан камгалан дээр харуулна. За манай улс бол ер нь энэ сонгуулийн тогтолцооноос шалтгаалаад энэ сонгуулийг өртөгтө маш их өндөр өртөг зардалтайгаар сонгууль хийдэг улс болцсон юм байлээ. Энэ бусад улсуудтай харьцуулахад. Одоо ч Англи, Сингапур гэх чинь зөвхөн нэг сонгогчд $1 оногдох энэ төргээд нэг сонгогчд £1 болдохэд маш тогломийн дүрмийн ойлгомжтой тийм улс орнууд байна. Тийм учраас цаашдаа бол бид нар энэ чиглэлөөр явах зайлшгүй юм шаардлага үүссэн байна л гэж бодож байгаа. Юунд манай одоо бидний энэ өргөн барьцсан байгаа энэ хуулийн төслөөр бол өмнө гарч ирсэн сонгууль их өндөр зардлыг ер нь их багасгахя. Нэр дэвшигчд бүгдэнд нь одоо тодорхой нэг гараанаас өрсөлдөх энэ боломжуудыг нь олгоё. Хин илүү мөнгөтэй нь биш. Тийм ээ бүгдээрээ нэг ижил гараанаас одоо гардаг нэг ийм боломж. Одоо жишээ нь би хамгийн наад захын жишээ дурдахтаа сонгуулийн самбар. Самбар. Маш том самбарууд ингээд удамжаар дүүрэн байдаг. А одоо бол яг энэ бидний өргөн барьж санаачилж байгаа хуулиар бол бүх нэр дэвших сонгогчнаар бол сонгуулийн сурчлагын самбар нь адилхан хэмжээтэй нэг газар нэг дороо байхаар одоо бусад энэ сонгууль явж байгаа энэ арчсан орнууд чинь ерөөсөөл тухайн нэг заасан газар тал ингээд бүгдээрээ зэрэгцсэн ижил хэмжээтэй энэ сонгуулийн самбарууд ашигладаг ийм л юм байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар энэ зүйлийг бас нэгдүгээр нэвтрүүлээ. Хоёрдугаарт нь таны төрөүний хэлсэн тэр телевизийн сурчлагатай холбоотой асуудал дээр бол тодорхой бас дэвшил байгаа. Хэдийгээр одоо юу гэдгийг
нэг өдөр 60 минутаас хэтрэхгүй, нэг нэр дэвшэх 25 минутаас хэтрэхгүй гэж байгааг боловч өмнө нь бол мэдээ мэдээллээр нь маш их сурчлага явуулдаг байсан юм билий. Мэдээний цагаар сурчлага явуулаад байдаг. Тэгс мөрлөө хажуугаар нь бас сурчлага нь явуулдаг. А тийм учраас өнөөдөр нийт одоо тэр 60 минут гэдэг дотор нь ер нь тэр телевизийн тухайн телевизийн нийт агуулгын нийт агуулгын одоо 15% хэтрэхгүй тэр нэг 60 минут оногдож байхад бол 15% хэтрэхгүйгээр одоо тийм сурчлага явуулах хэрэгтэй шүү гэсэн ийм хязгаарлалтууд бас бид нар хийж өгч байгаа. За өөрөөр чинь сэтгцийн өөрчлөлттэй холбоотой санд энэ засгийн газраас өгсөн сан шүү дээ. Засгийн газраас нь сонгол үйл дээр өгсөн. За энэ дээр Оюу Эрдэнэ сайд хариулт өгсөн дээр хаа. Сонгогч тавьж байгаа сэтгцийн өөрчлөлттэй хэсэг дээр гэж тий. Энэ засгийн газраас өгсөн санал тий. За, Бол цайхан даргад нэмэд тавьж байгаа. Бол цайхан дарга 83. Ажлын хэсгийн микрофон хэд вэ? 81 дугаар микрофоныг нээе. Бол цайхан дарга хариулъя. Сонгуулийн хорооноос засгийн газар руу орсон байха. За та бүхний өдрийн амрыг хүрье. За сэтгцийн гэдэгтэй холбоотой энэ асуудал бол засгийн газараас 10 санал ирсэн. Тэрэн дотор байгаа саналаа. Урдлын хуйланд бол байгаагүй. Бид энийг эрүүл мэндийн салбарынхнаас чухам ямар газараас энэ одоо тодорхойлтыг авах хэрэгтэй вэ гэдэг талаар бас нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга гэх мэт хүмүүсээс одоо зөвлөгөө авсан. Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв гэдэг байгууллагаас бол авнаа л гэсэн байна. Тэгэхээр энэ бол нэр төвшөөр бүртгүүлэхээр ирүүлэхтэй бүрдүүлэх материал дотор байж байгаа. А төрүүний бас нэмжлэхэд хуучин бол 5 төрлийн 13 хэвлэлийн хуудас ийм сурчлагын материал байсныг 3 төрлийн 7 хэвлэлийн хуудас болгож багсгасан байгаа энэ хуулинд. Энэгээр бол зардал бол босж байгаа гэж ойлгож байгаа. Инкоер гүшүүн тодорхойлж асууя гэсэн. Инкоер гүшүүний микрофон нээе. Тэр радио телевизийн сурчлагын хугацааг таасаа тойроо гарчлаа. Энийг бүр хуваагаад үзсэн. Үнэхээр нэг нэг дэвшигч Монголын үндэсний телевизээр гарахгүй байх болцоо бүрдэж байгаа. Нам 26 хүн гээд Монгол улсад байгаа намуудаа тооцоод нэг дэвшигчээ тооцоо үзэхэд багтахгүй ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Хоёрдугаарт энэ бичсэн хуулийн дээр чинь тэр нэг газар зөвхөн тэр нэр төвшин материал байршуулах гэсэн юм алга хэсэг болгон тараана гэж байна. Тэн дотор 20-оос тоошгүй газар нэг хэсэгтэр байрлуулна гэж байна. Нийтийн эзэмшлийн хашаан дээр тавина гэж байна. Шонгийн модон дээр тавина гэж байна. Тийм самбарыг тоог нь гаргана гэж байна. Тэгэхээр ахаал хэлий. Мөнгнөөс зайлсхийх аль болох иргэдэд төвөг багтай. Тулгалттай биш. Мөнгөний өвчин зүйлээс ангид ийм сонгуулийг явуулах ёстой. Дээр нь тэр сэтгцэн юмгийн асуудлаа нэгмөр тодорхой. За 86 дугаар микрофон ажлын хэсэг хариулна. А харилцаа холбооны зохицуулах оролцсон учраас за хуулийн төслийн 47-6-д бол олон нийтийн хараадууд хэлээс бусад хараадууд хэлээс сонгуулийн сурчлагын хугацааг бол 60 минут гэж зааж өгсөн байгаа. За олон нийтийн хараадууд хэлээс дамжих сонгуулийн сурчлагыг бол олон нийтийн хараадууд хэлээс бол улсын дээд шүүхэд бүртгэгдсэн нам ёслолын бүртгэгдсэн дарааллын дагуу бол сонгуулийн сурчлагаа дамжуулах хугацааныхаа саналыг харилцаа холбооны зохицуулах хороонд хөргүүлж сонгуулийн сурчлагаа эхлэхээс 7 хоногийн өмнө бол харилцаа холбооны зохицуулах хороо батлахаар хуулийн төсөлд бол тусгагдсан байгаа. Тэгэхээр бол олон нийтийн телевизээр дамжих сонгуулийн сурчлаганд бол сонгуульд оролцох бүх нам ёсөл нэр төвшөний сонгуулийн хугацаа бол батлагдана гэж ойлгоно. За мөнгө хөргөл гэшүү. Асуулт асуунь.